Тоон үзүүлэлтүүдээс харах юм бол 2023 он Монгол улсын хувьд сайн жил боллоо гэж харж болохоор нүүрсний экспорт төсөөллөөс давсан гадаад валютын нөөц дээцэгтэй хүрсэн. Гэхдээ дийлэх шинжээчид эдийн засгчдын харж байгаагаар энэ нь доктортой гэхээс илүүтэйгээр мөчлөгийн чанартай сэргэлт гэж үзэж байна. Citibank-ийн хувьд Монголын эдийн засаг цаашид ямар сорилтууд тулгарна гэж харж байна. I think this 2023 Миний бодлоор 2023 он Монголын хувьд маш сайн жил болсон гэдэгтээ санал нийлж байна. Ялангуяа экспортын өсөлт гадаад валютын нөөц хүн бүрийн төсөөллөөс давсан. Гэхдээ миний бодлоор энэ өсөлтийн тогтвортой байдал анхаарлын төвд хэвээр байх болно. Мөн энэ өсөлт тогтвортой эсэхийг тодорхойлоход сар тутмын статистик мэдээллүүдэд өндөр анхаарал хандуулах хэрэгтэй. Монгол улсын эдийн засаг огцом өсөж ундаг мөчлөгтэй гэж тодорхойлогдсоор ирсэн. Үүнээс сэргийлэх нь чухал. Гэтэ 2023 оноос харахад төсөөлж байснаас сайн бодлогын өөрчлөлтүүд анзаарэгдсэн. Тэгэхээр эхнээс нь харвал өрийн эргэн төлөлт байна. Ирэх жилүүдэд гадаадын өрийн эргэн төлөлтийн асуудлаа шийдэх алтан цаг үе болно гэж бодож байна. Бодлогын реформод хийгдэх хэрэгтэй. Энэ Монголын эдийн засгийн огцом унах хүсэх циклийг өөрчлөхөд нэн чухал. Мөн Монголын экспортын багтаамж сайжирсан сайн зүйл. 2023 онд экспорт өсгөд зөвхөн бүх найрамд татад ард улсын хил нэгдсэн нөлөөсөн гэж харахгүй байна. Үүнээс илүүтэйгээр тээврийн дэд бүтэц сайжирсан. Оюу толгойн далд уурхайн олборлолт ихэлсэн зэрэг нь Монголын худалдаанд эерэг нөлөө үзүүлсэн. Мөн бүгд найрамд татад ард улс Оросын албаны улстай харилцаа сайжирсан худалдааг тогтворжуулахад нөлөөлсөн. Гэхдээ 2024 онд хамгийн гол сорилт нь сонгуул хэвээр байна. Сонгуулийн жилд ердийн адил зарцуулалт нэмэгдэх болов гэсэн хүлээлттэй байна. Бүхэл гадаадын хөрөнгө оруулагчид зээлжих зэрэглэлийн байгууллагад үүнийг анхааралтай ажиглаж байгаа гэдэгт итгэж байна. 2024 он төсвийн зарцуулалт 20 хувиар өсөх тооцооллыг бид харж байна. Үндсэн төсвийн алдагдал 2% хэвээр байх төлөвтэй. Өөрөөр хэлбэл оны эхний хагас төсвийн зарцуулалт урьдын адил эрчимжиг хүлээлттэй байна. Хувийн секторын цалингийн өсөлт, дэд бүтцийн зарцуулалт эрчимтэй өсгөр байна. Олон улсын валютын сан, Дэлхийн банк зэрэг байгууллагууд анхааруулсаар ирсэн гол зүйл бол засгийн газрын зарцуулалтын тэлэлт. Энэ нь Монголын эдийн засаг худалдаад ороход хүргэнэ гэж анхааруулдаг. Цаашлаад энэ нь инфляцийг өдөөж, эдийн засгийн ерөнхий байдал сүргээр нөлөөлнө. Тэгэхээр үүнд болгоомжтой хандах нь чухал. Үүнээс гадна инфляц толгойн өвчин хэвээр байх болов. Өндөр санхүүгийн зарцуулалтаас бий болох эрсдэлтэй холбоотой инфляц эргэн хөөрөгдөх магадлал өндөр байна. Цар тахлын үетэй харьцуулахад эдийн засгийн ерөнхий байдал харьцангуй дээр байгаа ч эдгээр асуудлуудад 2024 онд төвлөрөх хэрэгтэй гэж бодож байна. Гэхдээ Монгол улсын хувьд 2023 он бидний төсөөллөөс давсан сайн жил байсан. Бодлогын өөрчлөлтүүд таамаглаж байснаас илүү сайн байсан гэж бодож байна. So Adrian, let's expand a bit more on Adrian. Төсвийн зардал нэмэгдэх асуудлын талаар илүү дэлгэрэнгүй ярилцъя. 2024 он сонгуулиар 4 жил болж өнгөрөх төлөвтэй. Монгол гэлтгүй дэлхийн 40 гаруй улсад сонгуул болох хүлээлттэй байна. As you've mentioned, the budget usually expands during this election. Таны хэлж байсанчлан сонгуулийн жилүүдэд төсвийн зардал нэмэгддэг. Инфляц, бодлогын хүү, санхүүгийн оновчтой менежмент талаас ямар бодлого баримтлах хэрэгтэй гэж харж байна. Энэ нь Монгол улсын хувьд хэр хэмжээний том эрсдлүүдийг дагуулах бол?
I think first let's start off with inflation. I think inflation Монгол улсад инфляц 8% орчимд байх төлөвтэй байгаа. Гэхдээ нөгөө талд Монгол банк мөнгөний бодлогоо сулруулах тохиог өгöd байна. Гэхдээ энэ нь тодорхой эрсдлийг дагуулах болов уу гэж би бодож байна. Хэрвээ Монгол банк оны эхний хагас бодлогын хүүгээ 50 суурь нэгжээр бууруулвал магадгүй эргээд 50 суурь нэгжээр нэмэгдүүлэх шаардлагатай болно. Гэхдээ энэ нь сонгуулийн дараа болох үйл явдал. Эдийн засагч хүний нүдээр харахад бодлогын хүүг бууруулах шаардлагатай гэж харахгүй байна. Гэхдээ улс төрийн шахалт ийм шийдвэр гаргахад нөлөөлж болох юм. As economists or academia or the multilaterals. Энэ бол эдийн засагчид, академичид болон олон талт байгууллагуудын хувьд эсрэг байр суурьтай байдаг улсын засгийн газар идэхгүй болно гэсэн үг биш. As for the Тиймээс бодлогын хүүг бууруулах шийдвэр гаргах хэсгийг нь л харах үлдэж байна. Гэхдээ тийм шийдвэр гаргахаас зайлсхийх нь зүйтэй гэж харж байна. Харин сонгуулиас өмнөх төсвийн зарцуулалтын тухайд гэвэл илүү популист бодлогуудад зарцуулагдах шинжтэй байдаг. Бид үүнээс зайлсхийж чадахгүй. Гэхдээ энэ жил нөхцөл байдал арай дээр байна уу гэж харж байна. Учир нь өнгөрсөн жил төсөв ашигтай гарсан. Төсөв ашигтай гарна гэдэг нь сонгуул зарцуулахын тулд зээл авахгүй өмнөх жилийнхээ орлогыг дахин хуваарлаж байна гэсэн үг. Тэгэхээр эдийн засгчийн нүдээр харахад энэ нь сайн зүйл. Энэ бол бидний хувьд тооцоолж болох зүйл. Зардлын нэг сайн тал нь ямар ч сонгуулийн мөчлөг, ямар ч шинэ засгийн газрын үед мөнгө зарцуулах шаардлагатай байдаг. Тиймээс улс төрийн зорилготой бэлэн мөнгө тараахаас илүүтэй урт хугацаанд өсөлттэй байх хөрөнгийн зарцуулалт дээр илүү төвлөрөх хэрэгтэй гэж бодож байна. Гэхдээ ипотекийн зээлийн олголтыг хариуцсан орон сууцны санхүүжилтийн корпорац байгуулж байгаа зэрэгээс шалтгаалan эх 6 сарын хугацаанд олон зүйл өрнөх боломжтой гэж харж байна. Түүнчлэн бид хөрөнгө оруулагчдын өнцгөөс зарим зүйлсийг тодорхой болгох шаардлагатай байгаа. Бид тухайн санхүүжилтийн зарцуулалт хариуцлагатай, ил тод байна гэдгийг баттгах хүсэлтэй байгаа. Хамгийн сайнаар төсөөлвөл Монгол банк сүүлийн жилүүдэд гаргаж байгаа орон сууцны ипотекийн зээлийн их үсвэрийг энэ байгууллагуудад бүхэлд нь шилжүүлж болно. Гэхдээ энэ төрлийн өмчөд байгууллага ипотекийн зээлийн хөтөлбөрийг хэр хэмжээнд өргөжүүлэх вэ? Нийтийн түрээсийн хөтөлбөр төсөвт үр нөлөө үзүүлж чадах үс хэмжээнд байж чадах уу гэдэг нь миний анхаарал хандуулж байгаа зүйлс. Тийм болохоор бидэнд илүү их мэдээлэл шаардлагатай байна. Гэхдээ магадгүй энэ үйлрэл багтаж илүү их зүйлс тодорхой болно гэж найдаж байна. Дараа нь бид хяналт хийнэ. Бусдаар бол урт хугацаанд экспортын хүчин чадварыг нэмэгдүүлэх зарим дэд бүтцийн ажлын хөрөнгийн зарцуулалт эдийн засгт дэмжлэг үзүүлэх нь дамжиггүй. Засгийн газрын бүрэн эрхийн хугацаа дуусч байгаа эсхээс үл хамааран энэ засгийн газрын болон эрх сонгуулиар байгуулагдах шинэ засгийн газарч энэ чиглэлд зорих шаардлагатай. Ингэснээр энэ эерэг өөрчлөлт тогтвортой шинжилэл болж Монгол улсын эдийн засгийн урт хугацааны төлөвийг сайжруулж чадах хэсгийг бид ажиглана. So Adrian, Mongolia has successfully repaid its Өнгөрсөн жил Самурай бондын 200 сая $200 өрийг амжилттай төлж барагдуулаад байна. And the Central Bank of Mongolia expects Өрийн дарамт Монгол улсын эдийн засагт ойрын хугацаанд шууд эрсдэл үзүүлэхгүй гэж Монгол банк үзэж байгаа. Харин та Монгол улсын өрийн асуудал илүү урт хугацаанд ямар байна гэж харж байгаа бол? I think Миний бодлоор Монгол улс хөгжлийн банкны гаргасан Евро бонд болон Самурай бондын өрийг өнгөрсөн жил амжилттай төлж төсөөснөө сайн зохицуулалт хийсэн. Handle better than expected. First of all, 2024 оны засгийн газрын бондын дахин санхүүжилтийг цагаас нь эрт амжилттайгаар $350 сая барьж хийж чадсан. Бид анхандаа Самурай бондын төлөлтийг өөр санхүүгийн жил рүү шилжүүлэх болов уу гэж таамаглаж байсан. Харин Монгол улсад тэгш шаардлага байсангүй. 100 тонны хөрөнгө оруулагчдад санал олгож хаалттай арилжаа хийсэн. Миний бодлоор эдгээр бүх арга хэмжээ нааштай үр дүнд хүрсэн. Түүнчлэн бодлогын шинжилэл хийх орон зай бий болсон.
Үүнийг би алтан цонх гэж нэрлэдэг юм. Яагаад гэвэл 2026 он хүртэл ямар нэг үрийн асуудалгүй боллоо шүү дээ. Гэхдээ энэ нь Монгол улсын засгийн газар идэхгүй болно гэсэн үг биш. Ялангуяа шин сэргэлтийн бодлогын хүрээнд хийгдэх ажлуудын зарцуулалтад зориулж, хувийн үнэт цаас байрлуулах, эсвэл олон улсын хөрөнгө оруулагчдаас нэмэлт санхүүжилт эрэлхийлэх зэрэг үйл ажиллагаа үргэлжлэнэ. Цаашид ийм янзаар л явах болов уу? Нэмэлтээр өөрч шиг хэмжээ тавигдахгүй байх. Харин миний хэлсэнчлэн хувиараа байршуулалт хийх боломжтой байх. Эцэст нь асуухад 2023 онд Монголын хятад улс руу хийсэн нүүрсний экспорт түүхэндээ зэгтээ хүрсэн. Энэ онд ч мөн адил өндөр үзүүлэлттэй байх төлөвтэй байна. Тэгвэл 2024 онд хятадын худалдааны чиглэлд ямар боломжит эрсдлүүдийг Citibank харж байгаа вэ? I think once you talk about commodities, you always Товарын зах зээлийн тухай ярихын тулд дэлхийд дээрх товарын үн, бүгд найрамдагчдад ард улсын эдийн засгийгч ярих хэрэгтэй болтгол тоо. Ялангуяа гадны хөрөнгө оруулагчдын хувьд бүгд найрамдагчдад ард улсын эдийн засаг хэр зэрэг иргэн сэргэх вэ гэдг нь асуултын тэмдэг байсаар ирсэн. additional coal exports increases, but probably to maintain a Тэднийг нүүрсний экспорт нэмж өснө гэсэн өөдрөг төсөөлтөй байгаа гэж би бодож байна. Энэ онд хятад улс Монгол улсаас импортлох нүүрсээ 60 сая тоннд хэвээр хадгалж магадгүй юм. Үүнд хоёр нөхцөл байж болно. Эхнийх нь гэвэл бид одоо ч хятадын эдийн засаг удаашралтай байгаа ч иргэн сэргэнэ гэх хүлээлт хамгаалж байна. Тийм ч учраас Монголоос авах нүүрсний эрэлт хэвэн хадгалагцаар байна. Нөгөөтэйгүр хятад улс уурхайн аюулгүй байдал, байгаль орчны бохирдлын асуудлаас үүдэн үйлдвэрлэлээ бууруулах зорилттой байгаа юм. Монголоос импортлж буй коксч нүүрсний чанар үнэхээр өндөр. Австралийн далайгаар тээвэрлсэн коксч нүүрс зэрэгтэй өрсөлдөхөц түвшинд байдаг. Эдгээр нь Монгол улсад хятад улс руу 60 сая тонн нүүрсээ үргэлжлүүлэн экспортлсоор байх үндсэн нөхцөл болж байгаа гэж би бодож байна. Харин нэмээд хэлэхэд хятад улс Оросын албаны улс Монголын аль альнаас нүүрсээ үргэлжлүүлэн худалдан авах байх. Иймээс Орос Украины дайныг үл харгалзан нүүрсний экспорт тасрахгүй байх бас нэгэн хүчин зүйл нь энэ юм. Урт хугацаанд бүгд найрамдагчдад ард улс болон Оросын албаны улс Монгол улс эдийн засгаараа илүү нэгт уялдаатай болох байх. Иймд Монгол улс хятад улстай нүүрс экспортлох тогтвортой харилцаагаа хадгалж, ирээдүйд хятадын эдийн засаг илүү дааттай сэргэхээр зис экспортлно гэсэн асын хараатай байх хэрэгтэй болов уу гэж бодож байна.